Үнэт бүрэлдэхүүн хэсгүүдийн тансаглал. Ховор олдоцтой ургамлын залуужуулах ханд. Гоо сайхны шинэчлэгдсэн салбарт хувьсгал гаргасан бүтээлүүд. Арьсны залуу насыг хадгалах энэхүү түвшний арчилгааг магадгүй эмэгтэй хүн бүр хийж чадахгүй байх. Эсвэл чадах болов уу? Шинэ түвшинд тавтай морилно уу? Угтан авцгаая. Хүн болгонд хүртээмжтэй Cebrian Wellness-ийн биологийн идэвхтэй гоо сайхан Experialta Platinum. Манай эрдэм шинжилгээ, шинэчлэлийн төвийн биотехнологичдын 20 жилийн туршлага ба Сибирь нутгийн байгалийн хил хязгааргүй хүч чадал нэгдэж дасан зохицуулах ухаалаг Experialta Platinum бүтээгдэхүүнийг бүтээлээ. Experialta Platinum-ын зүрхэнд алдарт Reishi мөөг оршдог бөгөөд түүнийг маш олон улс орнуудын өв соёл мөнхийн насны мөөг хэмээн шүтдэг байна. Reishi мөөгийн онцгойд нөхөн төлжүүлэх ба эсэлдэлтийн эсрэг шинж чанаруудыг 2000-аад жилийн өмнөөс нээжээ. Experialta Platinum цувралын гайхалтай өөрчлөн хувиргах нууц нь ургамлын болон шинэчлэгдсэн эж бүрдлүүдийн үр дүнтэй хослолд оршдог. Түлхүүр томъёо. X тарийг идэвхтэй хүргэх молекулын эж бүрдэл мөн шингэн цагаан алт. Шингэн цагаан алт коллагены нийлэгшилтийг нэмэгдүүлж арьсны уян хатан чанарыг сайжруулна. Маш хурдан үр дүнд хүргэж удаан үйлчилнэ. X50 тогтолцооны бичил капсулууд эпидермисийн эсүүдэд биологийн идэвхтэй бодисуудыг маш нарийн оновчтой тээвэрлэнэ. Бичил капсул болгонд идэвхтэй бодисууд агуулагддаг. Харин гадна талаасаа өөрийн гадны гиж зохистой таньж дотогшоо нэвтрүүлэх дохионы уургуудаар бүрхэгдсэн. Experialta Platinum ухаалаг бэлтмэлүүд бүх төрлийн арьсны эрэлт хэрэгцээнд нийцнэ. Бүрэн дүүрэн арчилж ямар ч насны арьсыг хөгшөрхөөс сэргийлнэ. Өдөр тутам уйлдах гоо сайхны таатай бөгөөд үр дүнтэй арчилгаа нь таны амьдралын салшгүй нэгэн хэсэг болж чадна. Учир нь Experialta Platinum цуврал таны арьсны эрүүл мэнд, залуу насыг тэтгэх чиглэсэн үйлчилгээтэй ба хувь хүн болгонд тохирох гоо сайхны коктейлүүдийг сонгох боломж олгодог юм. Experialta Platinum-ын шинэчлэгдсэн жор клиник судалгааны үед гайхалтай үр дүнг үзүүлсэн. Жишээлбэл, арьсны өөрийн гиалуроны хүчлийн нийлэгшилтийг 230 хувиар, арьсны гэрэлгээгээ 152 хувиар, эластины нийлэгшилтийг 83 хувиар нэмэгдүүлнэ. Арьс татагдаж, үрчлээ багасч, ерөнхийдөө тэгшэрнэ. Таны гоо үзэсгэлэн дахин гэрэлтэнэ. Experialta Platinum аюулгүй, үр дүнтэй ба тансаг гоо сайхан. Өөрийн гоо үзэсгэлэндээ шаардлагатай анхаарлыг хандуулдаг хүмүүст зориулсан. Experialta Platinum таны арьс арчилгааны шинэ түвшин. Парабенууд, сульфатууд болон фталатуудыг агуулаагүй. Siberian Wellness-ийн бүтээгдэхүүн. Жинхэнэ байгаль, жинхэнэ шинжлэх ухаан хүний төлөө.